За, Монгол Улсын засгийн газрын тогтоолоор одоо Монгол улс даяар музейн одоо нээлттэй өдрүүдийг 3 дугаар сарын 7-ноос одоо 13-ны дуустал одоо 7 хоногийн хугацаанд бол зарлж байна. За, энэ нээлттэй өдрүүд маань бол одоо үндэсний бахархал, эх орон үзлийг төлөвшүүлэх зорилготой одоо бүсчилсэн хөгжил ба эх орон үзэл гэсэн энэ агуулгын хүрээнд түүх соёлоо ойлгох, за хайрлах, хамгаалах, үүгээрээ дамжуулаад одоо эх оронч энэ сэтгэлгээг бол хөгжүүлэх ийм зорилготой бол нээлттэй өдрүүдийг бол зарлж байна. Чойжин ламын сүм музейн хувьд бол бид нар өнөөдөр музейн одоо үзүүлэлэг дэглэлт дээрээ олон түмэндээ таниулан сурталчилж байна. Нөгөө талаасаа бол одоо хайрцагт дахь музей гэдэг музейн одоо архитектур барилга байгууламжийг болоод одоо өндөр гэгээн Занабазарын мутрын болоод сургууль хийц тэргүүтэй 6000 гаруй одоо хосгүй үнэт үнэт үзмэрүүд дээрээ бол олон түмэндээ үйлчилж байна. Та бүхнийг өргөнөөр үйлчлүүлэхийг урьж байна.